За өнөөдөр манай подкастт Prudence их сургууль сурж байгаа нэгдүгээр курс оюутан компьютер сайенсаа сурж байгаа тий. Оюутан маань орж байна. За тэгээ өөрийгөө танилцуулаарай гэл. Намайг Төгсөн Баяр гэдэг. Одоо 19 настай. Одоо нэгдүгээр жилийн 2 дугаар семестр гэх юм. Prudence их сургууль сурж семестр. За 2 семестртээ сурж байгаа. За хоёлаа бүр анхнаас нь эхлэе. Ер нь ягаад 51 сонгож хоёлаа явсан бэ? Өөр орн биш. Тайванд одоо нэг компьютерийн чип үйлдвэрлэдэг орн болохоор одоо үйлдвэрлэл одоо миний мэргэжилтэй амар ойролцох юм. Тэгэхээр ер нь үйлдвэрлэж байгаа орнд ирээд сураад тэгээд цаашаа боломжтой ажилтны байр хаагаад явах бодолтой байсан. Технологи нь дөрөв зурагчаас анхнаас 51 сонгосон мэт. Одоо Тайванд анх очиод хоёлаа 2 сарын семестрт очсон байна. Тэгэхээр анх очиод чиний хүлээлт ер нь ямар байсан? Тэгээд хүлээлт нь чи хүрсэн үү? Тэс тод нэг тийм амар өндөр байгаагүй. Гэтэ яг ер нь бол гоё юм. Би бол тийм амар болохгүй хийгээгүй. Тэгээд хамгийн анх игээд яасан амар халуун байсан. 2 сард тэгэхэд 2 сард халуун байсан уу тий очиод? 20-30 мөчтэй байсан. Өмнө нь 50 жил аягүй сэрүүхэн хаврын хувцас өмссөн байгаа. Тэгээд чамд болохоор халуун багсан. Күрт мөрттэй яваад. Би чиг нөгөө Монголын өглөөс авцал. Тэгээд Тайчаат нь ер нь ямар санагдчихсан? Ачун бол гоё. Өврөгөл амиртай зөв гоё зөрхөн. Би бол Тайпейгээс жоох явъя гэж хэлсэн. Дан шин буусан болохоор нэг явж чадаагүй тэгээд шууд ирээд ирсэн. Одоо Тайпей руу эргэж очиж байгаа юу? Ер нь аялал очиж байгаа. Ийш тийш өөр мотор аялсан. Далайн хэрэглээний хайлт явсан. Каушон далайн бол гоё байсан. Зин гэдэг Тайван язгуудтай хайлт явчаад ирсэн гоё байсан. За анх ч сургуулийн ямраар төсөлж байсан. Сургууль нь хэр таалагдсан бэ? Сургууль бол айгүй гоё таалагдж байгаа. Ер нь боцноос бол нэлийн том кампус нь. Тэгээд хэрэгтэй бүх юм нь ойролцоо эсвэл кампус дотор байгаа болохоор тэгээд гоё таалагдж байгаа. Дотор байранд амьдарч байгаа тийм? Тэгээд дотор байранд амьдарч байгаа. Кампус дотор байранд амьдарч байна. Кампус доторх дотор байр. Дотор байр нь хэрэг таалагдж байна. Ер нь амьдрахад ямар орон хүмүүстэй хамт амьдарч байгаа. Дотор байранд ер нь дэжгүй таалагдж байгаа 3 дотор байртай. Нэг нь эмэгтэй дотор байр, нэг нь эрэгтэй. Тэгээд нөгөөх нь болохоор ингээд хоёулаа гэдэг юм байл. Гэхдээ эрэгтэй нэг эмэгтэй давхарлага гарч болохгүй нэг тийм дүрэн байд юм байлээ. Яг эмэгтэй доорных нь яг нэг давхарт нь би амьдарч байгаа. Тэгээд дандаа эрэгтэйчүүд нь байдаг. Дотор байр бол гоё цэвэрхэн таалагдж байгаа. Дотор байрныхын төлбөр нэг семестрийн 12,000 орчим $50 байна. Одоо миний чинь 10,500 байсан. 4,000 тийм. Тэр чинь нэг сая 100,000 тий. Тэр хэвчээ. Тийм, сая 100 цаалаа. Ер нь анх очиод хэцүү зүйл чанд хамгийн их юу хэцүү байсан бэ? Тэгээд одоо хүртэл хэцүү санагдаж байгаа зүйл бас юу? Хэцүү юм гэвэл хоолнд бол дэжгүй. Тэг ер нь бол нэг онцгой их сүртэй төвхтэй байхгүй. Хэлэн дээр л жоохон асуу. Төвхтэй. Зарим хүмүүс нь англиар ярихгүй болохоор хятад ярьж байгаа хүмүүс нь яг хэл бол тийм их гай би Google Translate дээр ашиглаад болчихж байгаа болохоор. Гэтэ сургуулийн орчинд бол бүгдээ англиар ярьж байгаа үстэй тий. Ер нь ихэнх нь англиар. Сургуулиасаа гараад яг нөгөө тайчундаа явахад гэсэн үг шүү дээ тий. Хятад хэлж тайчунд хятад шаар. Тэр юм гайгүй. Сурж байгаа үстэй ер нь. Хэрсэн сурж байгаа. Дэжгүй юу? Эхний семестр сурч ирсэн дэжгүйсэн тэгээд энэ семестр нь ангид үрцэн гэдэг. Би жоо сүүлд бүртгүүлсэн болохоор хичээлүүдээ сүүлд сонгосон болохоор ангид үрцэн гэдэг сураг. Дараа семестрээс сурч эхэлсэн. Зам амралтаараа Монгол ээж аваа сайн бүтсэн юм байна тий. Тэгвэл ч бас гэрээ санах гайгүй байгаа юм шүү дээ. Тий. Тэгээ ер нь гайгүй. За, юу танай ангид ихээр олон оюутан байна. Хэр олон гадаадд байна? Нөгөө International Program of Computer Science гэж явдаг. Тэгээ ер нь бол бүгдээрээ гадаадууд. Яг одоо манай анги бол яг сургуульд бол ер нь баг нэлээд гадаад 50% баг гадаадууд байх. Тэгээд анги дээр нь хэдүүлээ. Ангид чинь 20 хавцан болоо. Тэгээд яг ч юм уу сэтгэлүүдээ юу яагаад өөр нөгөө ангийн хүмүүс манай хичээлд асууж болно гэх юм. Зөв.
Үргэлжлээ сонгохдоо одоо кредит мэрэгтэй авах гэж юм уу. Тэгээс судалдаг. Тэгвэл 20-ээс хэдэн тайванчууд байна? 50 хүүхэд байхгүй манай. Тийм үү. Ямар орныхан байдаг вэ? Зарим нь Аз, Таиланд юм уу гэдэг Индонез зэрэг тэгээд хэд хэдэн европчууд хараад байдаг. Америкаас баг хүн байхгүй баха. Нэг байдаг. Европоос нэг нэлээд харагддаг. Африкч хүмүүс байна. Африкчууд тийм байдаг нэг урам байдаг хамаа. Хэр коллективтэй анги байна танаа? Дандаа эргэжтэйчүүд. Тийм. Бараг л дандаа эргэжтэйчүүд нэг 2 3 лохон байдаг баг. Зөв. За энэ хөтөлбөрөөр ер нь сурж байгаа компьютер сайенсаар нөгөө 24 онд бол Prudence компьютер сайенс нь 3 ч гэсэн байсан шүү дээ таймс те. Тэгэхээр нөгөө нэг харьцангуй нэр хүндтэй тэгээд эргээд одоо багш нараар нь хэлж байгаа зүйлээс ч гэсэндээ ажлын байрны олдоц ер нь тэр тал дээр яг Prudence төгсний даваа тал нь хэрэг гарч ирдэг гэж тэр талаар сонссон. Тэр талаар бол одоохондоо сонсоогүй байгаа. Гэтэ ер нь дайггүй юм шиг байна лээ. Манай программингийн багш ер нь тиймэрхүү юм хаяа ярьдаг. Тэгээд сайн сураад явбал тэгээд ажил олдоод амархан гэдэг. Программал дээр зүйдэг. Одоохонд бол тиймэрхүү судлаагүй л юм. Одоо ямар хичээлүүд чинь? Хичээлүүд нь хэрэг хэцүү байна. Хичээлүүд ер нь дайггүй амархан. Одоо ч нэг 2 мэт тэгээд программинг тэгээд дахиад нэг математик 3 тэгээд бие тамир номер гэдэг нь цаанаас үзэстэй хичээлүүд яагаад нэг. Одоо би бол энэ семестр 100 хичээл үзэж байгаа. 6 хичээл үзэж байна уу? Зөв. Айг байгаа юм биш үү тэгвэл. Хамгийн 6 хичээл үзэж байгаа. 100 хичээл нь чам тэгээ юу санаж чинь хамгийн амархан хичээл нь одоо орё. Хамгийн амархан хичээлээс одоо бие тамир л энэ. Бие тамир нь ямар бие тамир хичээл байгаа? Бие тамир яг цаанаас нөхсөн бие тамирын солиод саксаар салцахгүй. Тэгээд хамгийн хэцүү хичээл нь одоо linear algebra гэдэг хичээл ер нь жоохон төвөгтэй. Алгебра гэсэн тий. Зөв. Нөгөө нэг код бичдэг хичээлд ороод эхэлсэн маа. Тэгээ орж байгаа программинг гэдэг хичээл. Тэр нь чамд хэрэг. Тэр дайггүй тэр ер нь айгүй амархан. Ямар үзээч л айгүй амархан сурч байна. Хэр олон монголчууд аваа ингэ. Одоо сая энэ семестрээр чинь бараг дахиад 5 6 мөр ирсэн болов. Яг чиний мэргэжилтөө нийтдээ юу? Нийтдээ нэг 5 6 мөр ирсэн. Тэгээд өмнө бас дахиад нэлээд байсан. Ерөнхийдөө бол нэг 10 гаруй монголчууд тий. 10 гаруй бол байгаа. Тэгээд танихгүй бас монголчуудаас байгаа юм билээ. Тэгээд нэг хийсний бэлтгэл. Зөв. Сургалтын хөтөлбөр нь ер нь чамд хэр санагдаж байна? Одоо хитрхи хичээлтэй байна уу? Эсвэл гайгүй байна уу? Шалгалт зөвлөгөө хэр их авч байна? Хэцүү байна уу тэднэр нь? Хөтөлбөр бол дайггүй. Шалгалт бас гайгүй. Сая нөгөө виз тойром гээд шалгалт авсан. Сая ч баг 2 3 хоног юм. Бид нар бол ер нь дайггүй. Тэгээд визгээд нөгөө өмнөх хичээлийнхаа юуг үтсэмиг одоо дараагийн хичээлийн эхний 30 минутанд авдаг байхгүй. Зарим хичээл. Linear algebra гэдэг. Тэр мөр бол ер нь дайггүй юм үзэж авчвал. Даалгавар малгар ер нь ачаал бол гайгүй амархан. Яг юм үзэж авчвал ер нь бол бүгдээрээ л амархан. За сургуулийн багш нарын аялал нь хэр байна? Ер нь гадаад багш нар байна уу танаа? Гадаад багш нар манай юунд бол бараг байхгүй баха. Аялал бол яг бас тийм амар цэвэрхэн бол биш. Гэхдээ ер нь ойлгоод үзчихээр. Ер нь хичээл заах хэмжээний ойлгуулахаар. Тийм ер нь ойлгож байгаа тийм. Багш нар нь хэр найрсаг байна таад? Ер нь дайггүй. Ер нь их найрсаг хүмүүс эдээ. Тэгээ олон зоёд болохоор яг л бүр дандаа л англиар агаад байгаа юм байна тий. Тийм ер нь дандаа англиар. Ер нь танай ангийнх нь олон зоёднууд чинь тэгээ их хэлтэй юу? Би яг ангийнхантайгаас нэг найзлдаг болохоор мэдгүй нэг хинт дэдэг ганц цог хэд найзтай тэгээд тэртайгаас найзлаад болохоор ер нь зарим нь ганц хоёр нь хятаар яриад байгаа сонсогдтой. Ганц нэг яриад. Тийм. Юу чи татвар байрандаа хэдүүлээ? Татвар байранд уул нь 4 хүний юу өрөөхтэй хүн бүрдээгүйгээд гурлаа. Өмнө семестрээс 4-ний өрөөнд хоёулаа исэн. Бүрдэг юм шиг л. Тэгээ өөр орны хүмүүстэй монголчуудаа монголчуудаа би тэгээ сүлд эхлээд юу гэсэн дөрүүлээсэн. Би тэгээ өрөөгөө солиод яасан ч яриа санаадгүй 2 монголтойд орцсохгүй. За. Тэгээд
одоо л яг 2 Монголтойгоо байгаа. Аа гурлаа юм шүү дээ. Та гурав Монгол талаа хийж дээ байна уу? Гайгүй нөгөө нэг талын Монгол гэдэг тиймэрхүү юмнууд ачирцсан. Тэдрээ бараг идэд тусч байгаа дөө. Ашин оюутнууд юм уу те? Тэн шинэ оюут. Тэгээ хоолндны хувь нэрээ хэрэг Монголоос хэрэг өрнө. Монголоос би надад л нэг гайгүй. Би тий Монголд бас тийм амар Монгол бол нэг санахгүй байгаа гайгүй. Тийм үү? Бас тийс. Тэгээд хоолнд нь ер нь хэдэн төгрөг зарлагдаж байна? Ер нь өдөртөө сартаа. Өдөртөө нэг яг бүтэн хоол аваад идэв гэвэл нэг 20-30 мянга болгох. Дан хоол авч аваад өглөө нэг хамаач идээд яваад байвал. Өглөө тэр оройгүй юу гэж байвал. Тийм. Тэгээд би ч нөгөө чандаг жижиг нөгөө тоогоотой. Тэгээд хаяа юм санаачдаг болохоор. Хэмнэх үедээ хэмнээл үедээ. Сартаа нэг яг бүтэн хоол авч идэв гэвэл нэг 800 900 болгох. Тэр хавцал. Би бол одоо нэг сартаа 500 хавцал юм. Тэр хавцал хүрч байгаа. 50,000 энэ орчим тий. Нэстэй боломж юм байгаа юм тэгвэл. Тэгээд 5,000. тий 50,000 $50 ч нэг. Тий зүг биз тий 500-аас 550,000 төгрөг юм байна тий. 50,000 гэж сонсоод. Тэгээд тагчаад ч юм санджих даваад тална. Нийтийн тээвэр унаа өнгө байгаа тий. Хаашаач явсан амар. Цагаагаар дайжгүй. Хаяа нэг шуураад боромоор ордог. Гэтэ ер нь дайжгүй. Кампусаас нэг гарахгүй болохоор халан хэрэг боромоор одоо амар хасаа. Одоо халж өвлсөн нассан жаан сэрүүхэн нэг 20 морьтой байгаа. Тэрнээс 30 мөч гараад ер нь жоохон хасаа. Чи ихтэй зуны 78 сарын халааныг үзээгүй шууд явсан байж тээ. Тэгээ үзээгүй харин. Тэгээ үзээгүй хасаа сайн хасаа. Дахиж хэсгүй хараа шууд явдаг шүү тэр. 50 хүмүүс хэр санагдаж байна. Одоо ингээ баг нэг жил болгож байна гэхээр. 50 хүмүүс ер нь дайжгүй. Ер нь ихэнх найрсаг хүмүүс дайжгүй бинтаас тэгээ ер нь дайжгүй шүү. Айгуу илдэг харцдаг. Гадуур явж байт ер нь танихгүй 50-жууд тусдал айгуу тусрах гэдэг тэр зан чанар мэдэгдэж байна уу? Та ер нь тэгээ ер нь дайжгүй. Чи очиод ер нь юунд нь хамгийн хурдан тассан 50-нд. Одоо бол бас тасч чадахгүй байгаа юм байна. Хоол ер нь айгүй хурдан тассан дөө. Бас нэг би ч яг Монголд бас дандаа дахиад махал идсэн. Тэгээ ирээд бас дахиад идэж байгаа болохоор. Тэгвэл стадаж байна шүү дээ. Стинки дөпөө гэдэг өмхий дөпөө гэж байдаг. Тэр амар эвгүй. Амар өмхий. Идэж байгаа. Тэрийг ерөөс идчихсэн ерөөс тассан. Амар тийм. Тэр манай найзууд идэж үзээчлээ гэдэг. Bubble tea хууч юм. Bubble tea ерөөс аваагүй. Яагаад? Би бас нэг Монголд хахад бас нэг сонирхтгүй байсан болохоор. Уг нь бол bubble tea-ийн их оронд очиж байгаа юм шүү дээ. Харин тийм байс. Одоо тэгээ чиний хамгийн дуртай хоол чи юу? Одоо манай доотлолт нэг зардаг ями гэдэг юу гэдэг. Одоо хоол зардаг газар юм уу? Тэрний дахиад бодвол ер нь айгүй дэжгүй. Хажуудаа бахан ногоомогоо. Тэгээ ер нь нэг хоол нь тэр нь хэд болдог вэ? Хэдэн энтэй болж? Тэр чинь 90 энтэй юм аа. Нэг болно. 10,000 цаас. Цадж гин хоолнд. Ер нь дэжгүй цадна шүү. Их порттой нь. Тий. 50-нд өөр газар аялсан аа. Кавшуу Кинти орсон юм шиг байна тий? Тэг Кинти орсон. Хальт явчаад ирсэн. Тэгээд өөр тийш нэг яваагүй. Тэн төвөрөө бас жоохон явсан. Жоохон ч нэлээд явсан. Night market дээр бол дэжгүй гоё. Далайн хэрэг бол аягүй гоё. Чөлөө цагаараа юу хийж ийн? Ер нь хичээлээс нь их чөлөө цаг хэрэг гарч байна. Ер нь гарна. Чөлөө цаг л аягүй их гарна. Яг даалгавруудаа гэсгээс гэдэг юм хүмүүс үзэж явчихвал. Чөлөө цагаараа тэгээд найзуудтайгаа бадминтон тоглоно, сакс тоглоно. Тable tennis тоглоно. Тэгээд номын сан бол их ихтэй хоосон. Тэгээд хүнтэйсэн ч аягүй зөнөг болохоор номын сандаас аяа орж ирсэн хүн гэдэг. Бүх төрлийн спортын ер нь бол үнгүй яг ороод тоглох бэлэн байна шүү дээ тий. Бүгд бэлэн үнгүй зүгээр студент айдаг үзүүлэл. Одоо саксны бомбог аваад тоглож болно. Аркед дээр аваад тоглолцсон. Ер нь сургуулийнхаа жим нөгөө бассейн масанд нэг хичээлж байна уу?
Жимд явж ирсэн. Энэ семестр бол төлбөр авсан хэд байгаа. байсан бэ? Нэрээ. А? GM-ийн төлбөр нь семестрийн хэд байсан? Семестрийн 700 байсан. 700 тий. Тэг чинь 70,000 төгрөг шүү дээ. Тэгээд 70,000 80,000 хавцаа. Тэгээд бүтэн жилээр аваад 1200 тий. GM нь ер нь том байсан уу? 2 жимтэй өдөр онгодог жим, орой онгодог жим гэдэг. Өдрийн жим яг гоо их том бол биш 2 жим хоёулаа. Гэтэ ер нь ингээд бүх хэрэгтэй юм хийх төхөөрөмжүүд нь байгаа. Та татвар барь хэр цэвэрх юм байна? Татвар барь ер нь дайжгүй. Яг гоо би яг нэг давхартайгаа болохоор жоохон тоос шороо дарах гэдэг. Яг гоо жоохон цэвэрлэх явж дайжгүй цэвэрхэн. Судлаахгүй. Татвар барь ер нь дайжгүй байгаа. Нэг хоол хийж болдог. Ер нь бол болдог юм шиг нэлээ. Манай дотор баринаас нэг хаяа хоол мал өнөртэй гэдэг. Та гурав хоол хийж идэх байгаа юм. Бид гурав нөгөө тоогондоо зүгээр гомн зүгээр бэлгийн модал чамж идэх байгаа. Ер нь болт юм шиг л хоол мал бол. Татвар байранда галтагаа бол байхгүй байгаа юм тий. Яа юм? Галтагаа байхгүй. Манайд хөргөгч байх ёстой юм шиг ийсэн. Байхгүй юм байна лээ. Тэгээд зүгээр ингээд доорныхаа одоо нэг менежер гэх юм уу хэлээд хөргөгч одоо реквест хийж болдог гэж сонссон. За өөр хичээхэн асуугаагүй чиний гоё хэлвэл энэ гоё доо гэсэн юм байна. Эсвэл ер нь ирэх байгаа хүмүүс байвал энэ анхааруулжтай юм да гэдэг. Ер нь хятад хэл сурчаад ирвэл бас ер нь амар хэрэгтэй. Англи хэл дээр хичээл үзсэн ч гэсэн ер нь тэгээ компьютертэй ярилцаад яхад ер нь айгаа хэрэгтэй хятад хэл сурахад. Гадар явахад ойр зуртай хятад хэл. Ойр зур юм бол амар хэрэгтэй. Амар амар юм сурчвал. Хичээл дээр нь бол дандаа англиар үзтээ тий. Хичээл дээр бол дандаа англиар. Ер нь ирээд бол нэг гэрээ бол нэг санахгүй байгаа. Тэгээд хоолнд бол дэжгүй ер нь амархан тас чинь. Их тийм төг зовоодох юм бол байхгүй, төгтэй юм суртай байхгүй. Хамаг юм ойрхон кампус дотор бараг бүх юм аа. Намын сан бол амар гоё. Надад намын сан санагдаж байна. Намын сан хэдэн давхар вэ? Намын сан 10 давхар. Гэтэ дээдлийн 1 2 дээдлийн 9 10 давхарт нь опшн байд юм шиг лээ. 8-аас дээш бол би гарч үзээгүй. Би бол одоо намын санд сууж байгаа. Намын сан нөгөө давхараараа саналууд нөөр тэгэнгүүтээ тусдаа нэг өрөөтэй янз бүр байдаг тий. Зарим нь өрөө зарим нь болохоор зүгээр нийт тийм. Давхар болгондоо ингээд яг яадаг сурдаг гэвхэн саналнууд гэх юм одоо миний яаж байгаа л ингээд амөрөө private өрөө шиг юм байгаа. Болтроо зурагт морагттай. Ер нь дэжгүй. Тэгээд доошоо би нэг рүү оронгууд копи мап өөрөө чанаад удчихлахаар. Тиймэрхүү бас байт юм билээ. За. Та тэгвэл чи өөр оюутнуудад зөвлөх юм байна уу? Ер нь бол ирэхэд бол амар тухтай байсан. Хятад хэл сурчаад ирвэл бол амар хэрэгтэй. Тэг сурахгүйсэн ч ер нь болно. Ирээд хятад хэл хичээл орч болохоор. Очоод тэгээд ямар ч гадуур гараа бүр шаардлагатай бол Google Translate ашиглаад байна уу? Тэгээд студент ID-аар энд баг бүх юмар студент ID-гаар баг бүх юмаа хийж ална. Мөнгө хийгээд төлбөрөө төлж ална. Автобусны карт хийж ална. Тэгээд студент ID-гаар нэг одоо элчин сайд шиг юм, элчин сайд шиг. Засгийн газрын нэг юм дээр очиод өнгөө юу болгох чинь. Автобусны өнгөө карт шиг болгох чинь. Дүүрэг дээрээ тий. Ийм бол студент ID-гаар бол тэгээд баг бүх юм хийж болохоор энэ бас аягүй таалагдж байгаа. За тэгвэл цаг гаргаад гоё сэтгэлээ уулзсан баярлалаа. Тэгээд сурлагын өндөр амжилт хүсье. Утгагүй тэгээд төсөөл ирээрээ. За баярлалаа. Баярлалаа.